За сайн байцгаана уу? Та бүхэн өнөөдөр Prius 20 автомашины моторын тосыг хэрхэн солих талаар зөвлөгөө өгье. За Prius 20 машины моторын тос солих хэрэглэгдэх багж маань болохоор 14-ийн дорцоо. Тэгээ шүүр тайлагч ийм тавган дэлхөөр байхгүй бол бас хомсон дэлхөөр байж болно. За ийм багжтай Prius 20 машины моторын тосыг сольж болно. За моторын тос солиход заавал шүүрийн цогтон сольдог ёстой байгаа. За энэ одоо тэгээ сольж үзүүлье. За одоо моторын тосыг гоож үлээ. Prius 20 машины маань моторын касчерний 14-ийн болтоор тайлна. 14-ийн дорцоо дэлхөөр байсан ч болно. За ингээд гоож үлээ. За энэ тухайн машины хувьд тос нь нэлээд жоохон бага байсан. Одоо гоожхон ч гэсэн нэлээд бага гоож чинь. За одоо шүүрээ тайлна. Моторын тосыг гоож учраас шүүрээ тайлах хэрэгтэй гэсэн. За Prius 20 машин маань болохоор мастер шүүр нь төмөр хилдэгтэй байдаг. Сүүлийн Prius 30 тэр болохоор цаасан шүүртэй болсон байдаг. За шүүрээ тайлсны гадаар шүүрний цаатлын төл шүүр богддог төл хэсгийг авч цэвэрлэх хэрэгтэй. Нэг авчаагүй бол бас шүүрний сайлныг хөнөр хаялтай байдаг цоорох юм шиг. За одоо энэ дээр шинэ шүүрээ байна. За шинэ шүүрийг бол заавал тослох хэрэгтэй. Тосоор дүүргээд. За энэ шүүрний ирзэн тойрог сайлныг эзэнийг тослоогүй улмаас шүүрний сайлныг хунирч тэрүүгээр тосалдах магадлал маш өндөр байдаг учраас сайн тосолж явах хэрэгтэй. За тэгээд шүүрээ хийгээд эхний ээлж нь гараараа тулна. Хамаагүй их хүчээр чангалж болохгүй. Ер нь гараараа тулгаснаас хойш тойргийн 4-ний 3-аар чангалах хэрэгтэй. За ингээд. За юм тос маань дуусаад ирэхээр ингээд тустаад туслангот нь хүснийхээ болтыг байна. За ингээд. За түрүүн доор моторын тосоо гоожуулаад шүүрээ сольсон. Одоо ингээд шинэ маслаа хийя. Prius-ийн моторонд 3.5 орчим литр ордог. Тэгээ энэс 4 литрийн маслаас 500 г орчим өгүүлдэг гэдэг нэ гэсэн үг. За моторын тосыг хийгээд дууссан. Одоо шүүпээрээ шалгаж үзсэн. За машин гүйц тунтарсан бас масл бүрэн бууцсан үедээ моторын тосны хэмжээ энэ дээдлийн зэг дээр байх хэвээр. Одоо яг таарсан байна гэсэн. За моторын тос солих хүрдээр нь моторын нэмэлт бүтээгдэхүүн феном гэдэг энэ хийж ивэл зүгээр байдаг. Яадаг вэ гэхээр хүйтэн нөхцөл машины илэгдлийг маш их хамгаалж байдаг. Моторын илэгдлээс маш их хамгаалдаг гэдэг. Өвөл машины асалтыг бас их сайн дэмждэг гэж шүү. За өнөөдөр та бүхэндээ Prius 20 автомашины моторын тос хэрхэн солих зааварчилгааг өглөө. За анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.